Байцгаана уу? Өнөөдөр бид хүн нутгаараа бахархъя гэсэн сэдвийн хүрээнд Архангай нутгийнхаа тухай танилцуулах гэж байна. Би бол хөдөө аж ахуйн их сургуулийн бизнесийн эдийн засгийн мэргэжлийн 1-р курсын оюутан Дэвжих нар. Сайн байцгаана уу, намайг Мөнхөд гэдэг. Би бизнес эдийн засгийн мэргэжлээр суралцдаг. Сайн байцгаана уу, намайг Болон гэдэг. Би бизнесийн эдийн засгийн мэргэжлээр суралцдаг. Сайн байцгаана уу, намайг Батбаатар гэдэг. Би бизнес удирдлагын мэргэжлээр суралцдаг. За, өнөөдөр бүгдээрээ Архангай нутагтайгаа танилцацгаая. Арын сайхан Архангай нь 1923 онд байгуулагдсан анхны таван аймгийн нэг билээ. Тус аймаг нь анх Сайн-Ноён хаан аймгийн суурин дээр Цэцэрлэг Мандал уулын аймгийг байгуулж, хожим нь 1931 онд 19 сумтай Архангай аймаг болгосон түүхтэй. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхимд дэргэдэх аялал жуулчлалыг хөгжүүлэх газраас аймагуудын гайхамшиг нэрлэхдээ Архангайг хамгийн их үзэлттэй байгалийн үзэсгэлэнт газруудтай аймагуудын нэгээр нэрлэжээ. Архангай аймгийн заавал үзэх долоон газар. Хоргын тогоо. Хоргын тогоо нь Архангай аймгийн Тариа сумын төвд оршдог ба одоогоос 9000 орчим жилийн өмнө дэлбэрч байгаад унтарсан далайн түвшнээс дээш 2240 м өндөр галт уул юм. Хоргын тогоо нь 1965 онд ерөнхийлөгчийн зарлигаар дархан цаазат газар болсон билээ. Тайхар чулуу. Тайхар чулуу нь Архангай аймгийн Их-Тамир сумын нутагт Тамирын голын хөвөөнд орших 18 м борчин чулуунаас бүтсэн цохио юм. Тайхар чулуу нь түрэг, уйгур, монгол, төвд, манж, хятад зэрэг эрт эдүгээгийн олон улс үндэстний хэлээр бичсэн 7-17 дугаар зууны үеийн 150 гаруй бичээс байдаг ажээ. Бордон чулууг олон сая жилийн турш эвдэн элээсээр дундуур нь тасалж энэ цохиог үүсгэсэн түүхтэй. Тэрхийн цагаан нуур. Тэрхийн цагаан нуур нь Архангай аймгийн Тариач сумын нутагт Хоргын тогооны дэргэд байрлах цэнгэг ус нуур юм. Тус нуур нь 9000 орчим жилийн настай далайн түвшнээс дээш 2060 м өндөр бөгөөд Хоргын тогоон галт уулын халуун хайлмаг бодист боогдож үүссэн гэдэг ба байгалийн цогцолборт газрын нэг хэсэг билээ. Чулуутын гол. Чулуутын гол нь Архангай аймгийн Өндөр улаан Тариач сумын нутагт оршдог бөгөөд хөндий голдрол хад чулуу ихтэй учраас Чулуутын гол гэдэг нэртэй ажээ. Чулуутын гол нь 100 орчим километр газар 40-60 орчим метр гүн хүрвэн чулуун хавтаст үүсгэж урсдаг билээ. Хар балгас. Хар балгас нь Архангай аймгийн Хотон сумын нутаг Орхины хөндийд орших ба тус балгас нь Төв Азийн Монгол оронд нутаглаж байсан эртний түрэг хэлт Нүүдэлчин аймгийн манай эриний өмнөх 8-9 дугаар зууны үед ээлжилд төр улсаа байгуулсан 100 орчим жил оршин тогтнож байсан Уйгурын хаант улсын нийслэл Ордуу Балыг их хотын нуранхай билээ. Уйгурчууд 100 жил оршин тогтнох явцдаа 10 орчим хот сууринг байгуулсан гэх бөгөөд тэдгээрийн дотор хамгийн том хот нь энэхүү хотонтын хар балгас буюу Уйгурын нийслэл Ордуу Балыг юм. Суварга хайрхан. Суварга хайрхан уул нь Архангай аймгийн Цэнхэр сумын нутагт орших бөгөөд Хангайн уулархаг мужийн савд багтах байгалийн өвөрмөц тогтцтой үзэсгэлэнтэй сүрлэг уул юм. Далайн түвшнээс дээш 1117 м өндөр. Ерөнхийлөгчийн зарлигаар 2007 онд төрийн тахилгатай уул болжээ. Нутаг усныхан болон ойр орчмын хүмүүс энэ уулыг эртнээс тахин шүтэж, эр хүн жил бүр ууланд гарч хямраа сэргээдэг эртний уламжлалтай. Булган уул. Булган уул нь Архангай аймгийн төвд орших хангай сүрлэг уул бөгөөд 1965 онд дархан цаазат болсон билээ. Уулын энгэр бэлд Монгол улсын газрын зураг чулуун дээр өвөрмөц байдлаар тогтсон түүх соёлын үнэт өв юм. Одоо бүгдээрээ манай нутгаас төрөн гарсан алдартай түүхэн хүмүүстэй танилцацгаая. Заяан гэгээнийн нэгдүгээр дүр Лувсан Пэрэнлээ нь 17-оос 18 дугаар зууны Монголын төр шашны нэрт зүтгэлтэн, гүн ухаантан, соён гэгээрүүлэгч юм. Халхын сайн ноёны хошуунд төрсөн тэрээр бага наснаасаа бурхны сургаалд шамдан орж 1653 онд өндөр гэгээн Занбацарт шавь оржээ. Өндөр гэгээн түүнийг түмхэн сайн ноёны хойд дүр хэмээн тодруулж ноён хутагт цол олгосон байна. Энэхүү шашны томоохон хутагтын нэг болсон Лувсан Пэрэнлээ Монгол улсын төрийн амьдралд идэвхтэй оролцож 1686 оны Хүрэн бэлэрчийн чуулганд халхын ноёдыг эзрүүлэхэд онцгой үүрэг гүйцэтгсэн нь түүхэнд тэмдэглэн үлджээ. Одоогоос 200 гаруй жилийн өмнө амьдарч байсан хувилгаан болох Өвөг Гэсэр лам хэмээн олноор өргөмжлөгдсөн цэвийн араашийн Чөлдөмжанц нь Архангай аймгийн Цахир сумын нутагт хойд жиргийн Халзан бүргэдэй уулын өвөр хормойд Эрдмийн бум мэт тавайх алтад толгойд 14-р жарны Баригч хэмээх улаан хулан жил 1816 онд мэндэлжээ. Энэ мэргэн лам нь уламжлалт анагаах ухаан тарнийн буюу тантрын ухаан төв халхын томоохон төлөөлөгч хүн юм. Түүний бүтээлүүд нь Монголдоо төдийгүй Энэтхэг Төвдөд өргөн дэлбэрч одоо хүртэл хэрэглэгдэж байгаа бөгөөд Өвгөн Гэсэр лам Чөлтөнжанц болон түүний баруун гарын шавь Цорж аграм ба Санжжав нарын занданшуулсан шарил Архангай аймгийн Цахир сумаас баруун урагш Цодномдаржай уулын оройд байдаг аж. Цолын Данзан нь Сайн ноён хаан аймгийн Сүжигт бээсийн хошуунд одоогийн Архангай аймгийн Хотон сумын нутагт төржээ. Тэрээр Монгол Улсын төрийн зүтгэлтэн, 1921 оны Ардын хувьсгалын долоогийн нэг, Монгол Ардын намын анхны дарга, Монголын орчин үеийн эдийн засгийн салбарыг үндэслэгч нь юм. 1924 онд Элбэгдорж Ринчино Коминтерний дэмжлэгтэйгээр Монгол Ардын намын гурван бага хурлаар Солын Данзанг улс төрийн хилс хэрэгт хэлмэгдүүлэн цаазаар авсан ба 1992 оны 11 сарын 23-нд Монгол Улсын Дээд шүүхийн бүгд хурлаас С. Данзан, Ж. Баваасан нарыг цагаатгажээ. Гилэгдоржийн Дэмдэн 1900 онд одоогийн Архангай аймгийн Их-Тамир суманд төрсөн бөгөөд Монгол улсын нэр цэргийн жанжин, төрийн зүтгэлтэн байв. 1921 онд ардын журамт цэрэгт элсэж, хувьсгалын үйл хэрэгт идэвхтэй оролцсон тэрбээр Зөвлөлт Холбоот улсын цэргийн дээд боловсрол эзэмшиж 1936 онд Бүгд Найрамдах Монгол Ард улсын анхны маршал болсон. Дэмдэн хууль бус хэлмэгдүүлэлтийн эсрэг зоригтой тэмцэж, ард түмний дунд нэр хүндтэй байлаа. 1937 онд Зөвлөлт Холбоотод хорлогдон нас барсан бөгөөд түүнийг Монгол цэргийн түүхэнд шударга ёс эх орончийн бэлгэдэл болгон дурсдаг ажээ. Эндвийн Чимэдтосор. Чимэдтосор нь 1912 оны 2 сарын 16-нд Архангай аймгийн Өлзийт сумын Яргаад гэдэг газар төржээ. Тэрбээр Монгол улсын ардын жүжигчин, тайз дэлгэцийн нэр жүжигчин юм. 1943 онд Хөдөлмөрийн хүндэт медаль, 1945 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын гавьяат жүжигчин, 1972 онд Алтан гааз содон, 1981 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын жүжигчин цолыг тус тус хүртжээ. Түүний зохиосон дуу шүлэг, киноны зохиол нь ард түмний дунд амьдарсаар байдаг төдийгүй уран зохиолын анхдагуар уралдаанд шалгарч улсаас уран зохиолч цол авсан түүхтэй. Д. Чимэдтосор нь өөрийн уран бүтээлийнхаа түүхэнд кино жүжгийн зохиол бичиж амьдруулсан дүрүүд дээрээ мөнх дурсагдах өв эгтэй хүн. Нацгийн Жамин нь 1899 онд Архангай аймгийн Цахир суманд төрсөн. Монгол үндэсний бүхийн алдарт даян аварга тэрбээр 1925 онд улсын арслан, 1926 онд улсын аварга, 1927 онд 15 төрүүлэн улсын даян аварга цолыг тус тус хүртсэн. Монгол улсын гавьяат тамирчин бөгөөд Монгол бүхийн нэрийг өндөрт өргөсөн нэгэн. Түүний зээ хүү болох Монгол улсын дархан аварга гавьяат тамирчин Гэлэгжамцын Өсөхбаяр мөн Монгол улсын харцаг Гэлэгжамцын Батбаяр нь түүний зээ хүү нар юм аа. Чойжилсүрэнгийн Пүрэвдорж. Пүрэвдорж нь 1948 онд Архангай аймгийн Тариа сумын нутаг Хөтөл гэдэг газар малчин айлд отгон хүү болон мэндэлжээ. Тэрээр 1990-1996 оны Монгол улс төр нийгэм, эдийн засгийн шилжилтийн хүнд хэцүү үеийг даван туулахад онцгой үүрэг гүйцэтгэн ажилласан эгэл даруухан төрийн зүтгэлтэн байсан бөгөөд Монголын ард түмэн түүний гавьяат зүтгэлийг үнэлж төрлөг нутаг болох Архангай аймгийн Тариа сумын дунд сургуулийг 2004 онд Монгол улсын шадар сайд Ч. Пүрэвдоржийн нэрэмжит болгон мөнхөлсөн юм. Майдаржав овогтой Ганзориг нь 1949 онд Архангай аймгийн Цэцэрлэг суманд төрсөн бөгөөд Монгол улсын сансрын нисгэгч, хөдөлмөрийн баатар, шинжлэх ухааны гавьяат ажилтан юм. 1978-аас 1981 оны хооронд Жүгдэр дэмтийн Гүрээ хамтаар Интеркосмос хөтөлбөрийн хүрээнд Зөвлөлт Монголын хамтарсан Союз 39 сансрын хөлгийн нислэгт эцсийн хүртэл илтгэгджээ. Ийм Ганзориг нь 2011 онд Монгол Улсын хөдөлмөрийн баатар цолоор шагнуулсан байна. Одоо бүгдээрээ манай нутгаас олдсон түүхэн эртний олон дурудтай танилцгаая. Гол модны буюу Хүннүгийн язгууртны буурш нь Архангай аймгийн Харайхан сумаас зүүн ойрших 35 км 400 га талбайд орших ба 500 орчим буурш бүхий томоохон дуусгал газар юм. 1956 онд барь зураг анх илрүүлж хамгаалагдсан бол 2000-аас 2011 онд Монгол-Францын хамтарсан судалгаагаар том, дунд, жижиг нийт 18 бууршийг малтан Хүннүгийн язгууртны оршуулгын зан үйл булшны бүтцийг тодруулсан түүхийн чухал нийлэл болсон юм. Лууд хот. Лууд хот нь Хүннү гүрний хаад язгууртны зууны нийслэл байжээ. Ахмад судлаач Хээберле Хангайд байхыг нь таамагласан ч тодорхой байрлалыг нь тогтоож чадаагүй. Харин профессор Идэрхангай олон жилийн турш судалгааны үр дүнд 2017 онд Архангай аймгийн Өлзийт сумнаас хотын суурийг илрүүлж 2019 онд олон улсад зарласан байна. Хот нь вааран дээвэртэй хоёр давхар хэрмээр хүрээлэгдэж дөрөвний нэг нь усан сантай байснаараа онцлог. Хэрмийн чимэглэл дээр Тэнгэрийн хүү Шаниу гэсэн хандас бичээстэй байдаг нь энэ үнэхээр Шаниу хааны ордон болохыг баталжээ. 2001 онд Архангай аймгийн Хашаад сумын Хөшөө цадам дахь Билэг хааны тахилгын онгоноос олон хүнтэй олдвор илэрсэн бөгөөд тэндээс 17 төрлийн 1878 мөнгөн эдлэл, 20 төрлийн 78 алтан эдэл, 26 төрлийн үнэт чул олжээ. Эдгээр нь сав сувлага, гоёл чимэглэл зэрэг ангилагддаг. Онцгой олдвор нь таван дэлбэтэй алтан тэтэн бөгөөд гол дэлбэн дээр далавчаа дэлгэсэн гарь чувууны дүртэй хошуундаа 4 см урт үнэт чулуугаар шүтсэн алтан утас зуусан байв. Энэ тэтэн нь Күл тээгний чулуун гүрз дүрслэгдсэн өмсгөлтэй ижил байсан бөгөөд Билэг хаан Күл тээгний онгоноос ижил төрлийн тэтэн илэрсэн нь Түргийн хаадын угсаатны гарь чувууны дүртэй тэтэн өмсөх уламжлал байсныг нотолсон ажээ. Одоо бүгдээрээ манай нутгийн өнөөгийн аз байдалтай танилцацгаая. Архангай аймаг нь Монгол улсын төв хэсэгт байрладаг бөгөөд Улаанбаатар хотоос 570 км зайд оршдог ба Тус аймаг нь байгалийн үзэсгэлэнт тогтоц, мал аж ахуй, газар тариалангийн нөөцөөрөө онцлог билээ. Байгалийн нөхцөл ба хүн амын амьжиргааны түвшин, эдийн засгийн бүтэц. Архангай аймаг нь уул хөндий, гол мөрөн, нуур, ой модоор баялаг бөгөөд мал аж ахуй, газар тариалан, ойн аж ахуй зэрэг салбаруудыг хөгжүүлэхэд таатай нөхцөлтэй. Архангай аймгийн хүн амын амьжиргааны түвшин дунд зэрэг бөгөөд гол орлогын эх үүсвэр нь мал аж ахуй, газар тариалан, ойн аж ахуй, жижиг дунд үйлдвэрлэл, үйлчилгээ зэрэг салбаруудаас бүрддэг. Мөн аймгийн иргэдийн орлогын эх үүсвэрт төрийн байгууллагуудын ажилтнууд, боловсрол, эрүүл мэндийн салбарын ажилтнууд, жижиг бизнес эрхлэгчид багтдаг билээ. Мал аж ахуй ба газар тариалан. Архангай аймаг нь мал аж ахуй, газар тариалангийн салбарт өндөр хөгжсөн бүс нутаг юм. Аймгийн нутаг дэвсгэрт хонь ямаа, үхэр, адуу, тэмээ зэрэг мал сүрэг өсч, мах, сүү, ноос, ноолуур, арьс, шир зэрэг бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Мөн газар тариалангийн салбарт буудай, төмс, хүнсний ногоо, жимс, жимсгэн зэрэг ургамал тариалж хүнсний хэрэгцээгээ хангаж байна. Уламжлалт хоол хүнс ба брэнд бүтээгдэхүүн. Архангай аймгийн уламжлалт хоол хүнс нь малын мах, сүү, сүүн бүтээгдэхүүн, айраг, ааруул зэрэг цагаан эдээ бүтээгдэхүүнээс бүрддэг. Мөн аймгийн иргэдийн гар урлал, эсгийн эдлэл, ноос ноолууран бүтээгдэхүүн нь чанараараа алдартай. Аялал жуулчлалын хөгжил. Архангай аймаг нь байгалийн үзэсгэлэн газар нутаг, түүх соёлын дурсгалууд, уламжлалт ёс заншил, мал аж ахуйн амьдралын хэв маяг зэрэгтэй тул аялал жуулчлалын салбарын хөгжлийг дэмжих боломжтой. Аймгийн төв жуулчдад зориулсан үйлчилгээний төвүүд, зочид буудлууд, амралтын газрууд бий болж аялал жуулчлалын салбарын хөгжилд хувь нэмрээ оруулж байна.